Сануу намайг Ганбатын Дүүрэн Билэг гэдэг. Би санхүү эдийн засгийн их сургуулийн санхүү удирдлага чиглэлээр 2 дугаар курс суралцдаг. За энэ тэтгэлэгт одоо тэнцэн яг гол одоо давуу тал нь гэвэл би 100 бодолд амар хичээлдэг. Урлаг спортын төрөл гэж байсан яг тэтгэлэг дээр болохоор за тэндээс нь яг одоо спортын одоо урлаг спортын төрлөөр ямар одоо амжилт гаргасан гэвэл олон улсын тэмцээнд оролцсон байх. За тэгээд нөө олон улсын хэмжээний одоо цол зэрэгтэй байх гэсэн шаардлагууд байсан. За миний хувьд болохоор Дэлхийн дааны албаны Дэд Мастер гэж явдаг. За тэгээд 100 бодолд дамын үндсэн төрлөөс нь мөнгө хүрэл медальтай яг Турк дамын үндсэн төрлөөс нь алтан медальтай. Энэ маань гол даваа тал болж өгсөн. Зарим тэтгэлгүүд болохоор яг ийм байна. Яг ийм, яг тийм байна, ийм байна гэд яг л одоо нэг чиглэлээр ингээд тэтгэлэг өгч байгаа юм баггүй. Тэгэхээр ерөнхийдөө дэмжид тэтгэлэг болохоор яг сурлаг, урлаг, спорт өөр одоо нэг хэлж юм уу тийг гадаад орон суралцдаг зэрэг одоо амар олон талаас нь хүүхдүүдийг дэмжиж байна. Амар барилжсэн шүүд мэйлэр ирсэн бохгүй юу? За ин одоо тэнцэн байна гэд. Тэгээ яг тэрийгээ одоо зургийг нь ээж рүү явуулчихсан. Аав ээж рүү. Яг тэтгэлэг авчаад одоо оюутан ангийнхандаа ч хэлдэг юм уу те? Одоо эсвэл одоо 10 жилийнхэн найзуудаа ч хэлдэг юм уу тэнгүүд? Оо тийм үү гэл яг тийм энэ надрууд яг ингэ хилэнгүүт надруу ингээд гарч байгаа гарцсан нэг цаанаа нэг өөрөөс. Тэтгэлэг аваад өөртөө итгээгүй угаасаа тэнцэхгүй байх гэж бодож байсан. Тэгээд яг тэтгэлгээ авчаад нэг одоо надад нэг тийм цензуур тогтчихж байгаа байхгүй юу? Би заа би ингээд тэтгэлэг авсан тийм болохоор би юм байж болохгүй, би юм байх ёстой гэдэг яг өөртөө одоо цаашаа илүү хичээхэд төлхөр болж өгсөн гэх юм уу? Цааштай болохоор яг магистраараа сурч төгсөөд бакалавра гадаадд сурна гэж бод хамгаалаад ирнэ гэж боддог. Гэхдээ яг гадаад руу явж цааш та амьдрэн гэхгүй эргэж одоо чадварлаг болох гэж юм болцоод одоо улстай одоо чадварлаг мэрэгжилтэн болгоё гэж боддог. Тэнцэг тэнцэхгүй намаагүй бүх юмд өөрийгөө туршаад үзэх хэрэгтэй. За тэгээд хэрвээ тэнцэн байлааш тэнцэхгүй байлааш тэр нь үрдэн амар том одоо туршлага болж үлдэнэ. Тэгээд ер нь туршаад үзэх хэрэгтэй л гэж байна. Тэгээд өөртөө итгэрээ.